За та бүхэн өнөөдөр хамгийн алтай тэгээ монголчууд бичиг соёл өөрийнхөө уламжлалтай би монголын бичиг соёлын талаар ярих юм аа тэгээд монголд бурхнаас дэлгэрэхэд одоо хөндөг өрнөөс эхлэн 2000 жилийн түүхтэй тэгээд бурхнаас нэм зохиол содор нам гэхлээр бурхмөгш айлцсан ганжуур гэд хөлгийн содор би зарлигийн орчуулга данжуур гэд тэр ганжуурын тайлбар 225 бат бас нам одоо манай төв намынсан гандагшлын хэдийн ном нь санд хадгалж байна. Тэгээ гандагшлын хэдийн номынсанд байгаа ном судруудаас энд бас зургийг авсан байгаа. Тэгээ монголчууд түүхэндээ ном судрыг эхлэн дээдлж их бүтээж ирсэн уламжлалтай. 1800-ны үеэс одоо Тониук хааны, Бүлгэ хааны хөшөө одоо тэгээ Тониукийн хөшөөний бичиг судар бас анхны номын төрөлд орно. Ад бурхмөгш айлцсан жадам гээд ганжуур их содор одоо жадам содор бол энэ 9 эр дээр бичсэн эхний нөрөг зөмбөрдөж бурхмөгшийг одоо богд ламыг одоо ингээд зөмбөрдө таваалгаж бүтээсэн содор байгаамаа. Энэ содрыг 13-р зууны эхээр бас бүтээж ирсэн уламжлалтай. Тэгээд энэ хар цаасан дээр бол одоо эндрэний эрдэнэ хар цаасыг одоо ингээд монголчуудын өөрөө уламжлалт харгаар боловсруулж одоо энэ хар хөө оруулж бас хөө оруулахаас гадна одоо бас тарих оруулж ингээд бүтээж байгаа уламжлалтаа тэгээд эрдэнэ энэ бол хамгийн том хэвлэл одоо ганжуур содрын эхний гаа гэдэг бот байна. Энэ содр бол хоёр хүн дамжилж одоо өргөж одоо содр нам ламнарын өмнө тавьдаг юм содр гомаа. Тэгээд Монголд бурхны шин дэлгэрхээс гадна хэл шинжил, даарик хэл шинжил дэлгэрлийн ухаан дэлгэрсэн, дамцэг учир шалтгааны ухаан дэлгэрсэн, соо ориг, урлахын ухаан, бие хэл сэтгэлийн урлал гэдээ бурхны шинжтэй яаж бүтээх, нам содр яаж бүтээх дэлгэрсэн. Соо ориг гэд ангаах ухааны содр байгаа. Тэгээд ангаах ухааны Монгол амын одоо бүтээсэн 13 доор зөвнөөс бас хэрэгжилж байгаа. Ийм ангаах ухааны баг зэрэг багмаа энэ хагалгааны баг зэрэг энэ Монгол амын бүтээсэн Замбал дорж гэдэг ламын бүтээсэн одоо Монгол орнд байгаа эми орнуудлаас одоо яаж орнуудлаас одоо яаж эми орнуудлаар зөвхөлтөөр юм. Тэгээ манай гандан хэдэн намынсанд болохоор содрын болон одоо Тарны аймаг үлгэрийн далд тэр бүтэ монголчуудын өөртөө одоо бүтээжсэн содр намууд бас орох юм аа.